Улс төрд шинэ манлайлагч зорилтод ТV төслийн орон нутгийн оролцогч залуучуудын тухай мэдээлэл хүргэхээр зүүн зүгт ажиллаж байгаа манай баг Хинтээ аймгийн Цэнхэр мандал Жаргалтхан сумдаас мэдээлэл өргөж байна. Зам дагаж хөгжил гэдэгчлэн зүүн бүсийг Монгол улсын нийслэлтэй холбосон мянганы зам дагуу байрлах Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын нийт хуамын шилжилт хөтөлбөрөнд тогтворжиж суманд шилжин ирэх хэрэгэд тэр дундаа залуучуудын тооссоноор өнөөдрийн байдлаар туссан 1700 гаруй хүн амтай болжээ. Залуу боловсон хүчин төрийн байгууллагад ажиллах юм боломж нөхцөл ер нь танаас өмнө хэрэг тийм бэ? За сүүлийн жилүүдэд манай сумчуудаа янз бүрийн төсөл төлөвлөгөөнд хэрэгжиж байна. Орон нутгийн сум хөгжүүлэх сангаас янз бүрийн төслүүд хэрэгжүүлж байна. Миний хувьд бол яг нэг халуун схем цэвэрлэх түрээсээр ажилладаг юм. За сумын хөгжил бол сүүлийн үед яг бай. Одоо 90 жил эргэжил болох гээд ер нь ч эрчимтэй янз бүр юм хийж байна. Одоогийн байдлаар энэ харин оюутнууд ирж энэ орон нутагта маш ихээр юм хийж тусалж байна. Миний хувьд бол 1987 оноос эхлэн эрчим хүчний байгууллагад ажилласан. Тэгээд 26 жил ажиллаад энэ жил одоо 2013 онд гавьяных амралтанд гарсан байгаа. Тэгээд залуучуудтай уриалж хэлэхэд ер нь залуу наснда тий хөдөлмөр ер нь бол ингээл хөдөлмөрл хүнийг одоо төлөвшүүлдэг тий. Тийм учраас хөдөлмөрийг одоо ямар ч ажлыг голлохгүй хийгээрэй л гэж залуучуудад хэлмээр байна да. Аймаг сумандаа ирж ажиллах хүсэлтэй байгаа залуучууд их байдагч тэдэнд ажиллаж амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлж өгөх шаардлага зайлшгүй тулгарч байна. Гэхдээ Цэнхэр мандал сумын удирдлагууд энэ асуудалд онцгой анхаарч чадсанаар сумандаа ирж суурьшиж байгаа залуусын тоо нэмэгдэжээ. Залуучууд өнөөдөр төрлөх сумандаа ихийг хийж бүтээх чин хүсэлтэй байгаагаа хэлж байлаа. За сүүлийн үед болохоор манай сум шинээр бүтээн байгуулалтууд их баригдаж байгаа. Мөн гаднаас дотноос ерөөдөө орсон суугчнаар бас их нэмэгдэж ирж байгаа тийм. Залуу хүмүүсийн хувьд ихтэй сургуулаа төгсөөд боловсрал эзэмшээд орон нутагтаа ирж одоо шинэ залуу боловсон хүчин болж ажиллах сонирхол танаа орон нутгийн залуучуудын хувьд ер нь хэр байдаг юм болоо? За мэдээж яг энд төрсэн өссөн хүн болгон буцаа төрсөн нутагтаа ирж ажиллахыг хүсдэг байх гэж би боддог. Миний хувьд ч гэсэн өөрт маань тийм бодол байдаг. Ямар мэргэжил эзэмшсэн бэ? Би одоо эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургуулийн анагаах ухааны сургуульд суралцдаг. Сүүлийн үед харж байхад яг танаа одоо суман дээр залуу боловсон хүчин хэр нэмэгдэж ирж байгаа шүү. Миний харснаар мэдээж нэмэгдэж ирж байгаа. Тэгээд яг ирэх гэсэн сонирхолтой хүмүүс байгаа ч гэсэн ажлын байр амьдрах орчин нөхцөлийн яг сумандаа бүрдүүлээд өгөх юм бол олон хүн ирнэ гэж боддог. Үнэхээр мундаг гоё мэрэгжил эзэмшсэн ч гэсэн тэр мэрэгчлэрээ ирээд суманд ажиллах боломжгүй байвал хичнээн хүсэж ирж чадахгүй. Би болон манай үеийн залуучууд юуны төрөнд улсаа сумаа одоо нэг улсын жишг сум болгохыг гэж боддог. Ингэснээрээ бид одоо баг боловсон үеэс ахуулаад цэцэрлэгийн наснаас ахуулаад хүүхд бүрээ нөгөөд урлаг сурлаг спортоор тэргүүний байлгаж чадсанараа бид нар ингэж байснараа бид нар сумын боловсон хүчин болж бүх зүйлийг бэлтгэдэнэ. Залуусын бодит оролцоог дэмжих зорилготой улс төрд шинэ манлайлагч зорилтод ТV төсөлд оролцохоор сумын залуучууд санаачлага нэгтгэж байна. Оновчтой санаа гаргаж чадвал ажил болон хэрэгжиж сумандаа тулгамдсан асуудлаас нэгийг ч гэсэн шийдэх болно гэдгээ Цэнхэр мандал сумын залуус хэлж байна. Хөдөө орон нутгийг чиглэх залуучуудын тоо эрс нэмэгдэж нөгөө талаас аймаг сумын зүгээс залуусыг дэмжиж байгаа нь Хинтээ аймгийн сумдаас харагдаж байсан юм а. Цэнхэр мандал сумын төрийн байгууллагад ажиллаж байгаа нийт алба хаагчдын 80 орчим хувь нь залуу боловсон хүчин байсан бол Жаргалтхан суманд ч мөн ийм үзүүлэлттэй байлаа. За бид Хинтээ аймгийн Жаргалтхан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргатай уулзаад байна. Тэгэхээр танаа сумын тухайд бас зүүн бүсийг холбосон төв зам дагуу байрладаг юм онцлогтой сум. Тэгэхээр сүүлийн жилүүдэд ер нь хүн амын өсөлт хэр байна. За ялангуяа одоо сумын залуучуудад зориулсан ямар бодлого хэрэгжүүлж байна вэ? Одоогоор 2000 гаруй амтай 160 гаруй мянган толгой амлтай. Нийт одоо хүн амын 39 гаруй хувийн залуучууд байдаг. Залуучуудын дунд бол хийх ажлууд бас нэлээд байна. Энэ ялангуяа энэ малчин залуучуудын хувьд бол энэ сүүлийн үед одоо мал одоо энэ нууц биш шүү дээ. Одоо мотоциклоор малаа хариулдаг. Тэгэхээр хэрвээ одоо ингээд аялал жуулчлал хөгжөөд ингээд ирэх юм бол эргээд одоо мал аж ахуй руу хандах одоо тэмээ мордоо он сурах, эдлэгийн сурахаас эхлээд ийм нааштай бүрдэнгүүд бол гарна байх гэж бодож байгаа. Сумандаа ажиллаж амьдрах хүсэлтэй байгаа залуучуудыг татахаар шинээр орон сууц ажлын байрыг ашиглалтанд оруулж залуу хүнд урам зориг өгөх бүтээн байгуулалтын ажлыг тусам ихээр хийж байна.
За тийм ч учраас Жаргалтгаан сумын залуучууд өөрсдөө шинийг санаачлан улс төрд шинэ манлайлагч зорилттой ТV төсөлд хүчээ нэгтгэн оролцож байна. Залууны хувьд Жаргалтгаан сумыгаа ер нь яаж хөгжүүлвэл илүү сайхан те илүү бас олон залуу боловсон хүчин орон нутгатаа ирж ажиллана гэж боддог вэ? За тэгээд төслийн тухай ер нь ямар мэдээлэлтэй байгаа вэ? Төслийн тухай ерөнхийдөө UP телевизийн сурчлагаа явуулсан. Тэр сурчлагыг нь бас харсан. Тэгээ өчтөр сумын тамгын газраас нэг хүмүүсийг дуудаж өдөр тутмын өвч танилцуулсан. Тэгээ ерөнхийдөө явахдаа залуу хүний юугаар бол суманд бол ер нь залуучуудын тийм нийгмийн итгэх, улс төрийн итгэх энийг ер нь их өндөр байх хэрэгтэй. Тэрээс өдөөний мач залуучдын тиймэрхүү юмд их өндий хойр ханддаг. За манай сум бол ер нь яг газар зүйн байршлын хувьд ч тэр араа илүү онцлогтой. За зүүн чиглэлийн мянганы зам ихтэй тэнхлэг манай сум яг төвөр дээр өнгөрдөг. Тийм ч учраас ер нь төв рүүгээ чиглэсэн шилжилт хөдөлгөөн харьцангуй бага байдаг. Тэгээд их сургууль төгссөн одоо шинээр дээд боловсрол эзэмшсэн залуучууд сумандаа ирж ажиллах сүүлийн жилүүдэд нэлээд ихсэж байгаа. Манай сумын залуучууд бол энэ хүү төслийн талаар мэдээлэлтэй болсон. Миний зүг болон залуучдын холбоо, сумын залуучууд тэгээд энэ хүү төслөөр дамжуулж сум орон нутгад тулгамдж байгаа залуучуудын өмнө тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэхийн төлөө бид бүхэн хамтран ажиллана. Тэгээд та бүхэндээ хамтран ажиллахтаа баяртай байна. За ийхүү залуучууд ажиллаж амьдарч байгаа сум орон нутгаа хөгжүүлэх шин санал санаачлагыг гаргаж байна. Харин тэдний хүсэл тэмүүллийг ажил болгон хэрэгжүүлэх нь чухал юм.